Este mongol no tome. Mongol mantra. Ore! Энэ хөмсөн цахан нуучи дуудаар чангаар хилээд өгье. Хэдэд багш нар сүгчан болчих байс чинь. Гонг шуусан амын хүүхэд элхүү сумаар гүйтчих. Тэрг бүртээ суудл орж хамгийн өмөд байранд. Энэ хоргоо жигээр сүгчан болсон багш байна уу? Дарга болсны хүнд тэр алуу гэдэг ажилсан. Төлөс сэтгэлтэй чи сур уцар сэтгэн. Улсаас ядуу айтын дэмжи гэсэн мөнгө өглөө. Хардад бүгдийн наау чамар хармадаа. Ахи утаа баргүйлсэн малчин гэдэг төсөж. Зарим хотод удаа сурвал монгол гэсэн матач. Энэ мох хотод хоймоо гэж өөрсд хүнтэй гэдтаа. Юу бай энэ боглоо устаа гэж чирмэхэн. Би бол би бэмин босо монгол бүн бүр. Миний амгушин босон гол миний хайр бүн он. Хараад эдсэн олгож үгий элхэн тархи нэгэ дүхий. Энэ хүмсэн жахан нучин дундар чангар хэлээ дүхий. Би бол би бэмин босо монгол бүн бүр. Миний амгушин босон гол миний хайр бүн он. Хараад эдсэн олгож үгий элхэн тархи нэгэ дүхий. Энэ хүмсэн жахан нучин дундар чангар хэлээ дүхий. Миний нэр очи би дууган цалгаа дорой. Микрофоно барайд би хөдөр нүгэ хэлээ. Харчанд ми харагдах хайр хосолтай нэхэн. Арган барсан би хараал мактар хосолтай. Тэнгэр харсан малчдуудан малаа малчих газаргүй. Ходоод хосон жаргуучуудан нархан нугаад бараагүй. Мүдэ нэгэд хатгүй нүскөө нүгсэд гарнуу. Архан нугаад гавьяа тоотоод ээд чингсэн дуудануу. Суман дарух сухор гавьяа чөтгөн мохор. Эдэ дугаа нутгаа удалх янгийн чогол сэхэр. Олон жилийн өмн ардын монгол сургуул. Алтан мушхий ахуулсан монгол аврын хүү. Алуун байдан гараад, зэрэг тушаалан жараад. Малчтуудаа мөрчэн чи даргүй бүсгүй долоосон. Монгол сургууль багсаад, араас новын хасаад. Үлгэд байгаа хөдөн сургууль монгол хүсэр дүүрээд. Би бол би бэмин босо монгол хүн бүр. Миний амгушин босон дон миний хайр гүн он. Хараад эдсэн олгож үгий элхэн тархи нэгэ дүхий. Энэ хөмсөн жахан нуучин дундар чангар хэлээ дүхий. Би бол би бэмин босо монгол хүн бүр. Миний амгушин босон дон миний хайр гүн он. Эдсэн олгож үгий элхэн тархи нэгэ дүхий. Энэ хөмсөн жахан нуучин дундар чангар хэлээ дүхий. Хүн бүхэн өөрийн гэсэн чах хугацаа байдаг. Хэн бүхэн зүрхээрээ амьдрий гэж бодох. Би ч гэсэн юм, гэхдээ чи ч гэсэн юм. Дуртай зүйлээ элчлөөтэй хийх болгон тийм. Тэгтээ жарим нь их ашигын төлөө альбан нөлөөтэй юмыг гүлэг болгож хайдаг. Унтарсан соёл түүх болсон учир жарим үндний ганц. Чагур байгаа дор тийм баг угасан нүүр бүр мал. Тэд бүр хин юм бэ, бид хинээ үрэс юм бэ. Бид ч монгол соёлтайгаа амьдарч байгаа хүмүүс. Тэд ч гэсэн монгол сургаал төгөлж ирсэн гүнс. Жарим ахус мөгтэй болмогч өнгөрсөн мал хайдаг дүүс болсон тэдээ явж ам хавэ. Эргэн тойрон жаримдаа түнэр танар харангүй. Энэ их чиг чулуу үнэн жилийн өдөө чөт чөн тоног хүмүүс ихэс ухаарч мэдэрч ихэлсэн. Би бол би бэмин босо монгол бүн бүр. Миний амгушин босон дон миний хайр бүн он. Хараад эдсэн олгож үгий элхэн тархи нэгэ дүхий. Энэ хөмсөн жахан нуучин дундар чангар хэлээ дүхий. Би бол би бэмин босо монгол бүн бүр. Миний амгушин босон дон миний хайр бүн он. Хараад эдсэн олгож үгий элхэн тархи нэгэ дүхий.